Hi guys. Өнөөдөр Сандоко бит хоёр каргого авах гэж байна. Ээж охин хоёр хаяа нэг ингээд бас хоёулаа гадуур зугаалах нэрээдлэрийг ажил амжуулдаг байгаа. Машин барьж бас бичлэг хийн гэдэг бол жоохон эрсдлийнхаа хувьд гэсэн төвхтээс учраас гэрлэн тохион дээр л ер нь бичлэг хийлээ бит хоёр. Ховэд гинэ. Шандэ. Шандака миний ховэд гинэ. Тасаж матаж ингэхгүй штэ. Алхаас байгаа ингэхгүй штэ миний охин. Хай. Хай. Хай guys. Хай. Хай манай хай гинэ. Гэрлэн тохиолгон дээр зогсож бичлэг хийж өдрөө. За одоо энэ ингээд зүүн гар тишээ эргээд хуучин дарханд сандрах дэрийн өвчлөлтэй карго байгаа. Дарханд ер нь карго их олон байдаг. Миний энэ үйлчилдэг карго бол сонголт бие карго байгаа. Энэ бол бас үн айгүй боломжийн мөртлөө айгүй хурдан таталтай байдаг юм шиг надад санагддаг. За өнөөдөр болохоор охиныхон цагсан бэсний жижигхэн балруул. За тэгээд нэг найзгаа хүүхдийн цамц хоёрыг каргоноос аваад тэр хуцаа явж байна. Маа дарханд ч бас машин барихад гоё штэ. Хин татан шууд замынхаа нэгдүгээр хинэн дээр зогсоол хүнээ буулгаад аваад ард нь хүмүүс хөвжрээд л явж идэг. Инээдтэй. За тэгээ гэрийн гад ирээд буух гэсэн манай хамтрагч унтчаас сэрдэггүй. Тэгээд нэлээд унтчааж орсон. Ингээд коргоноос авсан жижигэн балруул маань нэг иймэрхүү ирсэн. Хөөхөн жижигэн. Манай охинд бол их таалагдсан. За тэгэхээр бичлэгтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараа дахин уулзъя.